За та бүхний өдрийн амар амгалан айлтгын эрүүл мэндийн яамнаас коронавирус халдвар буюу COVID-19-ийн талаарх мэдээлэл хийдэг ээлжит мэдээллийн цаг эхэлж байна. За ингээд өнөөдрийн байдлаар коронавирус халдвар дэлхийн 213 орон нутаг, бүс нутагт бүртгэгдэж 2.7 сая хүн өвчилж, 190 мянган хүн нас орж, 740 гаруй мянган хүн эмчлэгдэж эдгэрсэн байна. За 1.7 сая хүн энэ өвчний улмаас эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагийн хугацаанд Оросын холбооны улсад 4774 тохиолдол бүртгэгдэж нийт 62 мянган хүн коронавирус халдвар буюу COVID-19-оор өвчлсөн. За мөн 24 цагийн хугацаанд 42 хүн нас орж энэ өвчний нас оролт 555 болсон байна. За мөн одоо Эрхүү мужид 75, Бурятад 163, Алтан бүгд найрамдах улсад 75 хүн коронавирус халдвараар өвчлсөн. За Москвагийн өвчил бол 2000 тохиолдлоор энэ сүүлийн 24 цагийн дотор бол 22,000 гаруй тохиолдолд бол буурсан. Гэхдээ бусад хот мужийн өвчил бол нэмэгдсэн байна. За ийм учраас хэдийгээр Москвагийн өвчил буурч байгаа боловч эргээд хүмүүсийн хөдөлгөөнийг багасгах ийм арга хэмжээг авч байна. За үүний тулд нэгдүгээрт нь бүх дэлгүүр хоршоо үйлчлэгээний байгууллагуудаас бол заавал амны хаалттай иргэнд үйлчлэх. За хоёрдугаарт нь хүн хоорондын зайг 1-ээс 1.5 м байх. За дэлгүүрүүдэд тухайлбал ээлжлийн хуваар гаргаж 9-өөс 10 цагийн хооронд зөвхөн 65-аас дээш насны ахмад хүмүүст үйлчлэх гэх мэт ийм хуваарийг гаргаж хүний бөөгнөрлийг аль болохоор үүсэхгүй байх ийм арга хэмжээ авч байгаа. За мөн Москва хотын метронд бол хүн хоорондын зайг 1.5 м-ийн зайтай байхыг шаардаж хэрвээ энэ шаардлагыг биелүүлээгүй зөрчсөн хүмүүсийг бол 5,000 рублээр торгох ийм эрх зүйн актыг гаргасан байна. За ингээ хамгийн гол нь бол хүн болгоныг ерөнхийдөө нэлээд их хүмүүсийг шинжлэх ийм санаачлаг гаргаж байгаа юм байна. За энд нь бол улсын 394 хувийн 30 лаборатори ажиллаж байна. За лаборатори шинжилгээ өгөх хүмүүс цахимаар болон утсаар шинжилгээнийхээ цагийг өгч хүний бөөгнөрөл үүсэхгүй хоорондоо 30-аас 40 минутын зайтай ирж шинжилгээ өгөх ийм боломжоор бас хангаж байгаа юм байна. За ингээд бусад өвчил ихтэй хотуудад бол хүн гэрээсээ гарахдаа тээвэр болон гэрийн код хэрэглэж гарах ийм зүйлийг бол нэвтрүүлэхээр бас ажиллаж байгаа юм байна. За манай улсын хувьд бол улсын хэмжээнд ажиглалтанд 958 хүн байна. За 32 хүн бол шинээр өчигдөр ажиглалтанд орсон, 291 хүн бол ажиглалтаас гарсан. За ингээд энэ ажиглалтанд байгаа хүмүүст бол тусламж үйлчилгээ хэвэн байна. За манай 24 цагийн 119 дугаарын утсанд бол энэ хугацаанд 220 дуудлага ирсэн. За энэ дуудлага дотроос бол Чех, Англи, Испани, бүгд найрамдагчдад ард улс, Орос гэсэн ийм 5 орноос иргэд коронавирус халдварын талаарх зөвлөгөө мэдээллийг авсан байна. Тэгээ гадаадд байгаа иргэдэд хандаж хэлэхэд манай эрүүл мэндийн яамны вебсайтэнд COVID-19 гэсэн ийм мэдээллийн зөвлөгөө өгөх хэсэг байгаа. За энд бол бүх шинж тэмдэг ковидтай холбоотой судалгаа, шинжилгээ бүх зөвлөгөө байгаа шүү гэдгийг бол дахин хэлье. За мөн манай иргэдүүд ерөнхийдөө бол энэ хүмүүс гадуур их маскгүй явж байна гэснийг анхааруулсан байна. Тэгэхээр хүн болгоныг маска зүүж явахыг бол бас анхааруулж байна. За мөн бас нэг талархал ирсэн байна. Баянгол дүүргийн 95 настай маам хүү өвөө маань эрүүл мэндийн салбарынхан өдөр шөнөгүй ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарынхандаа талархал илэрхийлсэнийг бас заавал дамжуулж өгөөрэй гэж хэлсэн байна. За ингээд дэлхийн бусад оронд коронавирусын халдвар ямар байгаа талаарх мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Намхан далайн баруун бүсийн зарим улс орнууд дахь халдварын нөхцөлөдийн талаарх мэдээллийг танилцуулъя. За Сингапур улсад пүрэв гарагт 1037 шинэ тохиолдол нэмж бүртгэгдсэн байна. За шинэ тохиолдлуудын 21 нь Сингапурын иргэн болон тус улсад байнга оршин суугч. За үлдсэн тохиолдлууд нь гадаадын цагаач ажилчид байсан байна. За тус улсын нийт халдварын тохиолдлын тоонх 11,000 гаруйд хүрсэн байна. За үүссэн нөхцөл байдалтай холбогдуулан Сингапурын засгийн газраас
хязгаарлалтын арга хэмжээнүүдийг 6 дугаар сарын 1 хүртэл сунгасан байгаа. За мөн халдварын тохиолдолд илэрсэн илрээгүйгээс үл хамаарч гадаадын цагаач ажилчдын дотор байруудад сууж байгаа оршин суугчдыг байрнаасаа гарахгүй бах хөл хориог тогтоосон байгаа. За мөн нийт 46 дотор байрны 18-ыг нь бүрэн тусгаарлалтанд авсан байна. За манай бүсэд мөн Япон улсад халдварын тохиолдлууд нэмэгдсээр байна. Буруу гарагт 430 шинэ тохиолдол 29 нас баралт тус бүртгэгдсэн байна. За ингээд мөн Япон улсад бүртгэгдсэн нийт халдварын тоо 12,000 гаруй болсон байна. За мөн Японд бүртгэгдсэн эмнэлгийн бус зарим нас баралтын тохиолдлуудад нас баралтын шалтгааныг тогтоох шинжилгээ хийхэд шинэ коронавирусын халдвар илэрсэн нь хүн амын дунд шинж тэмдэггүй халдвар тээгчид байж болзошгүй гэсэн дүгнэлтэд хүрэхэд хүрж байна гэж мэдээлсэн байна. За мөн Япон улсын Нагасаки бомбтод байгаа Италийн Коста Атлантика хөлөг онгоцны ажилчид дундаас COVID-19 халдварын 48 тохиолдол батлагдсан байна. За уг хөлөг онгоц бол засвар үйлчилгээ хийлгэхээр тус бомбтод зогссон байгаа бөгөөд зорчигчгүй дан 600 гаруй ажилчтай хөлөг онгоц юм байна. За ингээд Япон болон Сингапур улсад бол халдварын тохиолдлууд өдрөөс өдөрт бол нэмэгдэж байна. За Сингапур улсын хувьд бол халдварын тархалтыг хязгаарлах хумих талаар бол дэлхийн бусад улс орнуудад жишг болох үс гэж дүгнэгдэж байсан боловч ийхүү дахин халдварын тохиолдлууд бол улам бүр нэмэгдэж байгааг бас анхаарах хэрэгтэй. За бүгд найрамдах Солонгос улсад бол 4-р сарын 23-ны өдрийн байдлаар шинэ тохиолдол 8 бүртгэгдсэн байна. За тус улсын өвчний хяналт сэргийлтийн төвөөс өгсөн мэдээллээр тус улсын хэмжээнд нийт 589 мянга гаруй шинжилгээ хийгдсэний 10,700 гаруй буюу нийт шинжилгээний 1.8% нь халдвар батлагдсан гэж үзэж байгаа юм байна. За мөн тус улсын хувьд нас баралтын хувьд дунджаар 2.2% багаач насны бүлгээр нь ангилан харах юм бол 80-аас дээш насныханд нас баралтын хувь 23.5%, 50-аас дээш насныханд 10.3%, 60-аас дээш насны өвчтнүүдийн хувьд нас баралт 2.6%-тай байгаа юм байна. За мөн тус улсын өвчний хяналт сэргийлтийн төвийн мэдээлснээр халдварын шин давалгаа дэлхийн улс орнуудад дахин давтагдаж болзошгүй. Ялангуяа намар, томоогийн уйлдралтай зэрэгцэн халдвар давтагдах эрсдэл бий гэдгийг анхааруулсан байна. За тиймээс тамхи татдаг илүү дэлжинтэй хүмүүсүүд эрсдэл бүлэгт хамаарах тул амьдралын хэв маягаа өөрчлөх шаардлагатай гэдгийг анхааруулж зөвлөсөн байна. За мөн тэрчлэн бүгд найрамдах Солонгос улсад энэ оны 7-р сараас эхлэн эдгэрсэн хүмүүсүүдийн цусны сэвинг авч эмчилгээнд хэрэгжилж үзэх эмнэлэг зүйн туршилт эхлүүлэх төлөвлөгөөтэй байгаа талаар мэдээлсэн байна. За баярлалаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас COVID-19 буюу коронавирусын халдвар жилийн 4 улиралтай орнуудад нэлээд эрсдэл ихтэй байхыг анхааруулсан. Ялангуяа томоогийн улиралтай давхцсан өвөл намрын цагт бол өвчл нэлээд гарах магадaltaй байгаа учраас энэ талдаар нэлээд их анхаарч ажиллахыг бас зөвлөмж болгосон байгаа. За мөн Токио хотын захирагч өчигдөр нэг захирамж гаргаж иргэдээ 3 хоногт нэг удаа хүнсний дэлгүүр орох. Ингэхдээ хүн хоорондын зайг 1-1.5 байх. За халдвараас сэргийлэхийн тулд хүний бөөгнөрл үүсэхгүй байх ёстой гэдгийг онцгойлон анхааруулсан байна. За ингээд эрдэм шинжилгээ судалгаа COVID-19-тэй холбоотой шинжилгээ судалгаа хийж байгаа талаар оюун сүрэн та бүхэн танилцуулнаа. За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. За эрүүл мэндийн яамны шинжилгээ ухааны технологийн зөвлөлөөс бол мэдээлэл хийж байна. За дэлхийд дахина коронавирусын халдвартай холбоотой судалгаа шинжилгээний ажил хийгдэж үр дүнгууд бол нийтлэгцээр байна. За 4 сарын 1-ээс 4 сарын 20-ны хооронд дэлхийн нэр хүнд бүхий сэтгүүлүүдэд коронавирусын халдвартай холбоотой 30 орчим эрдэм шинжилгээ судалгааны өгүүлбэрүүд бол хэвлэгдсэн байна.
За эдгээр судалгааны үр дүнгээс та бүхэнд бол товч танилцуулахад за коронавирусын халдвар авсан зүрх судас, бөөрийн өвчтөө, архаг өвчтөө хүмүүст үзүүлэх эрүүл мэндийн тусламж үйлчилгээ, сэхэн амьдруулах эмчилгээ, осол гэмтлийн улмаас яаралтай хагалгаа хийж байгаа эмч эмнэлгийн ажилчид хэрхэн өөрсдийгөө хамгаалах талаар бол туршлагуудыг бол нийтэлсэн байна. За вирусын дархалтын судалгаагаар коронавирусын халдвар авсан хүнд эмэлзүүн шин тэмдэг илэрч за эхлэх үедээ бусдад халдвар тарах магадлал хамгийн өндөр байгааг бол судлаачид бол тогтоосон байна. За судалгаагаар COVID-19-ээр өвчлөгчдийн 44% нь одоо шинж тэмдэг илрээгүй халдвар тэгчээс халдвар авсан байна. За тохиолдлын судалгаагаар COVID-19 халдвар авсан за 20 настай эрэгтэй за архаг өвчнгөө өвчтөнд одоо халуурах бүтэн биеэр тууралт шинж тэмдэг илэрсэн байна. За хэдийгээр биеэр туурах шинж тэмдэг нь бол COVID-19 халдварын үед одоо тун ховор байгаа ч одоо эмч эмнэлгийн ажилчнууд бүтэн биеэр туурах шинж тэмдгийг анхааралтай авах нь зүйтэй хэмээн бас судалгаагаар бол тодорхойлон бичсэн байна. За давхар зүүн судалгаагаар коронавирус халдвараар хүүхэд одоо хүнд хэлбэрээр өвдөх нь бол тун ховор, за нас баралтын түвшин бол бага байна. За судлаачид вакцины гартал бол дархал дахин нэмэгдэх магадлал одоо өндөр байгаа тул давхар зүү өвчлөлийн бүртгэлийг бол өндөр түвшинд явуулах нь зүйтэй хэмээн бол судлаачид бол зөвлөж байна. За эрүүл мэндийн салбарын одоо хүчин чадал хангалтгүй орнуудад бол тусгаарлалт хөл хорионы дэглэмийг за 2020 он одоо хүртэл үргэлжлүүлэх шаардлагатай гэж бол судлаачид тооцоолон бол гаргаж хэвлэгдсэн байна. За эрүүл мэндийн яам бол санаачилсан за улсын онцгой комиссд бол эрдэм шинжилгээ судалгааны талаар олон улсын болон Монголын талаарх болоод мэдээллийг хургуулсан. За тэгээ шинэ төрлийн коронавирусын генийн одоо болон тандал тархалт эмэлзүүн судалгаа их цаашид эмчилгээний тактик боловсруулах урьдчилан сэргийлэх зорилгоор за анагаахын шинжилгээний үндэсний их сургууль болон за бусад эрдэм шинжилгээний байгууллагуудыг бол хамтран одоо судалгаа хийх ажлыг зохион байгуулахыг бол одоо шийдвэрлэн мөн дээрээс нь одоо судалгаатай холбоотой коронавирусын судалгаатай холбоотой санхүүжилтийг шинжилгээний технологийн сангаас одоо санхүүжүүлэх одоо шийдвэр бол гарлаа. За энэ нь бол манай эрдэмтэн судлаачид эрт сэрэмжлүүлэг за хариу арга хэмжээ за авахд бол нэмэлт санхүүжилт болж за нотлохоос үргэлжлэн мэдээлэлээр бол хангагдах бас нэг одоо эрхцээ орчин бүрдлээ гэж үзэж байна. За таны бол эргэн тойронд өвчний шинж тэмдэг илэрсэн хүн байхгүй ч гэсэн эрүүл мэндийн яамнаас зөвлөж байгаа гараа тогтмол зөв савандаж угаах, амны хаалт зүүх, зай барих зэрэг урьдчилан сэргийлэх арга хэмжээнүүдийг байнга тогтмол одоо хэрэгжүүлж байхыг бол зөвлөж байна. Ингээд анхаарал тавьсанд баярлалаа. За манай эрүүл мэндийн яамны шинжилгээ ухаан технологийн зөвлөлийн нарийн бичгийн дарга оюун сүрэн та бүхэнд мэдээлэл хийхдээ эрүүл мэндийн яамнаас санаачлаг гарган за энэ коронавирус халдварын талаарх судалгаа шинжилгээний ажлыг бол шинжилгээ ухаан техникийн сангаар санхүүжүүлэн судлах манай Монгол эрдэмтэд өөрснөө энэ өвчний талаар судлах ийм таатай одоо мэдээллийг та бүхэнд танилцууллаа. За ингээд бас Америкийн нэгдсэн улсын Харвард болон Массачусетийн их сургуулийн эрдэмтэн судлаачид нэг судалгаа хийгээд ер нь коронавирус хүний хамрын хөндийн шүүрлээс, уушгинээс, за гидсний шимэгдүүлэх эсүүдэд ихэвчлэн одоо бай болж вирусээ довтлогддог гэсэн ийм одоо дүгнэлтийг гаргасан байна. За энэний үр дүнд бол одоо коронавирусын эсрэг үр дүнтэй эм гаргаж авахд бол энэ судалгаа үр дүнтэй байна гэж бол үзсэн байна. За ингээд халдварт өвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За 2020 оны 4 сарын 23-нд Алтан булаг бомбтоор орж ирсэн тээврийн 47 жолооч мөн Сэлэнг аймагт тусгаарлагдсан 2 хүний шинжилгээг буюу 49 хүний шинжилгээг Дархан уул аймагт нээсэн лабораторид хийлээ. Энд бол халдварт өвчин судлалын үндэсний төвийн лабораторийн одоо мэрэгжилтэн тэнд бас хамт ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ дуулгаж байсан. Ингээд нэг одоо аймагт хөсөөтийн дайны ийм одоо хүчин чадалтай лаборатори ажиллаж эхэллээ. Тэнд бол шинжилгээ хийж хяналтыг бол одоо хийж байна. Тийм учраас энэ тээврийн одоо тэрэгний жолооч нарыг бол Сэлэнг хойд хэлээр орж ирж байгаа юуг бол тэр дарханд шинжилж хянж мөн шинжилгээний хариу гарангуутал ажилд нь оруулах ийм ажлыг зохион байгуулж байна. Хяналтаа бол одоо сулруулахгүй сайн ажиллаж байна. За мөн тандалтын зорилгоор цуглуулж
шинжилгээ хийдэг. Энэ нь болохоор Монгол улс дотор эмнэлэг өөр эмнэлгүүдээс уушгины хатгаагаар өвдсөн улсуудын шинжилгээг авч хийдэг. Энэ тандалтын зорилгоор авсан 29 сарцанд бол мөн коронавирус илрээгүй байна. Энд улсын нэгдсэн төв эмнэлэг мөн улсын 2 дугаар эмнэлэг 5 нийслэлийн 5 дүүргээс энэ сорьцуудыг цуглуулж хийсэн юм аа. За сайн мэдээ байна. Нэг хүн эдгэрч гарсан. Энэ бол Туркийн иргэн эдгэрч гарлаа. Мөн эдгснийхаа дараа 14 хоног өөр байр руу шилжин хянагдах ёстой байсан боловч тэд нар маань өөрснөө санал тавиад хөсөөтөд үргэлжлүүлэн хяналтын хугацаагаа өнгөрөөё гэсэн учраас хөсөөтөд байж хяналтанд байжгаад ингэж идгэж гарлаа. Гэрийн хяналтанд шилжин орлоо гэсэн үг ээ. За мөн бид бол бас энэ давтан шинжилгээ хийж байгаа хөсөөтөд тусгаарлан аваачсан хүмүүс дээр давтан шинжилгээ хийхэд нэг коронавирусын тохиолдол илэрлээ. Энэ бол бас Москвад сурж байсан оюутнаас илэрлээ. Ингээд оюутнуудын дунд бол Москвагаас ирсэн оюутнуудын дунд бол өвчил нэлээд тохиолдлууд гарлаа гэдгийг та бүхэн бас анхаарах ёстой. Ингээд тэр хяналт ажиглалтанд байсан бид нар бол хүнээ зөв сонгож хөсөөттэй гол улсуудаа тусгаарлаад бусад улсуудыг ажиглалтанд өөр газар хийгээд байгаа. Энэ бол яг онсон байна. Бас энэ саяхан илэрсэн хүн бол хөсөөтөд тусгаарлагдаж ганцаараа нэг өрөөнд хянагдаж байжгаад давтан шинжилгээ буюу 13 хоногийн дараа 3 дахь шинжилгээ давтан хийхэд илэрлээ. Тийм учраас энэ хяналтыг зөв хийх мөн энэ нууц хугацаа байна. Хэдэн хоногийн дараа давтан хийхэд гарч ийн гэдэг болгон энэ чухал мэдээ юм аа. Яагаад гэвэл хяналтыг яаж хийх талаар бол бас л улам туршлагажж байна гэсэн үг. Тийм учраас хүмүүс бас энэ тусгаарлалтын 21 хоногийг онцгой ойлгож анхаарч өөрийгөө тэр хэдэн хоног дотроо сайн хянаж байх нь зүйтэй. Хүмүүс бол энэ хяналтын хоногуудыг зарим нь бол айгүй их тэр шааж байгаа. Тэр бол буруу юм аа. Энэ нууц хугацаа мөн давтан шинжилгээ шууд лабораторийн шинжилгээнд баригдахгүй байна гэдэг чинь аюултай. Тийм учраас бидний энэ 21 хоногийн хяналт тусгаарлалт бол чухал үүргээ гүйцэтгэж байна гэдгийг бас та бүхэнд хэлье. За тэгээд анхаарлаа сулруулахгүй маска зүүж бөөгнөрөхгүй байх хэрэгтэй. Мөн тэр хятадын ухааны туршлагыг нэвтрүүлж бэлий өмсч элдвийн өмнөд гараа хүргэж явах ёстой гэдгийг дахин хэлье. Баярлалаа. За ингээд гадаадаас ирсэн хүмүүс тусгаарлалтанд 21 хоног байгаа. Дараа нь 14 хоног бас гэрээрээ тусгаарлагдах ёстой. Гэтэл манай зарим иргэд бас гэрээрээ тусгаарлалтанд байхад нэмхүү захирлын хэлсэн шиг бас дэглэн барихгүй явдлууд байгаа учраас энийг анхаараарай. Яагаад гэвэл 3 дахь 4 дахь давтан шинжилгээгээр зарим тохиолдолд 13, 8, 18 дахь хоног дээрээ тухайн хүнээс бол вирус илэрч байгаа гэдгийг бол манай иргэд бас хатуу анхаарах хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. За ингээд та бүхний сонирхсан асуултанд хариулъя. За амьсгалын аппаратын тухайд ер нь өдөр болгон л та асуугаад байна тий. Тэгэхээр амьсгалын аппарат бид нар их олон удаа хэлж байгаа. Манайд улсын хэмжээгээр яг 425 амьсгалын аппарат ажиллаж байна. За энэ дээр нь бид нар шинээр нэмээд 72 аппарат авсан байгаа. Цаашдаа Азийн хөгжлийн банкны өчигдөр их хурлаар батлагдсан төслийн хүрээнд бол 400 Дэлхийн банк те Дэлхийн банкны шугамар бол бас 430 гаруй аппаратыг бол авнаа. Тэгэхээр манай дүүрэгт ажиллаж байгаа аппаратууд
За шинээр нэмэгдэн аппаратуудтайгаа одоо нийлэх юм бол маш их одоо хангалттай ийм одоогийн бидний тооцоололоор бол амьсгалын аппарат бол бид нарт бол хангалттай байна. За мөн бас 2 ECMO аппарат бол авахар одоо хөрөнгө мөнгө шийдэгдсэн байгаа. За ингээд өнөөдрийн мэдээлэл дуслаа. Та бүхэндээ баярлалаа. Маргаашийн мэдээллийн цагаар иргэн уулзъя.